Одоо ярьж байгаа юм л хөшгөл. Ярьж байгаа. Бүлэг дээр өнөөдөр ер нь яах юм? Тэгээ ардын нам 65 судалтай энэ нөхөд нэг нам ийм том нам байж зөвшөлдсөлд хурч таарна шүү дээ. Зөвшөлдсгөөд ер нь хаа өрхөв? Би тийм шадар сайд мэд гэж юм бодсон юм байхгүй. Энэ засгийн газарт би орохгүй гэдэг аль хэдийн маргааш нь би хэлсэн. Тэгж юм юмруу давч явуулдаг юм биш. Танхимд орж ажиллах уу? Одоо ер нь манай нам мэрэгжлийн засгийн газар л байгуулах үүрэгтэй. Зөвшөлдсөлд хүрсэн юм байна. За мэдхгүй, тэрийг намын удирдлагууд мэдчихэж байгаа хаа. Уулзчих байгаа хаа.